Мөнхболд жигүүр компани дэргэдэх шонхор гэрээт харуул хамгаалалтын алба нь 2014 оноос Монгол Улсын үндсэн хууль, гэрээт харуул хамгаалалтын тухай хуулийг удирдлага болгон цагдаагийн ерөнхий газрын даргын 2008 оны 384 дугаар тушаалын хавсралтаар Баянговь аймгийн цагдаагийн газрын даргын 5 дугаар тусгай зөвшөөрлөөр гэрээт харуул хамгаалалтын үйл ажиллагаа явуулах эрхээ авч радио давтамж ашиглах 12 тэг 5 16 тоот эрхийн бичгтэйгээр Баянговь аймаг болон хөдөө орон нутагт үйл ажиллагаагаа явуулж байна. Шонхор гэрээт харуул хамгаалалтын албан байгуулагдсан цагаас эхлэн аж ахуйн нэгж, албан байгууллагуудын аюулгүй байдлыг хангах, иргэдийн эрүүл мэнд, амь нас, эд хөрөнгийг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, гэнэтийн халдлагаас хамгаалах, гэрээт харуул хамгаалалтын тухай хуульд заасны дагуу үйлчилгээ үзүүлсээр ирлээ. Манай байгууллага хуулийг дээдлэн, хүний эрх чөлөөг хүндэтгэн, үйлчлэгчийн өмч хөрөнгө, объектыг хуулийн хүрээнд хамгаалж, гэрээгээр хүлээсэн үүргээ нэр төртэй биелүүлэн ажиллаж байна. Манай байгууллагын эрхэм зорилго харуул хамгаалалтын албаны ажил үйлчилгээг олон нийтэд ил тод шуурхай хүргэж, байгууллага иргэн аж ахуйн нэгжийн аюулгүй байдлыг хангахад оршино. Хамгаалалтын төрлүүд: объектын хамгаалалт, өөнд компани аж ахуйн нэгжүүдийн байр, объект эд хөрөнгийг хамгаалах, хувь хүнийг биечлэн хамгаалах, уул уурхайн хамгаалалт, аж ахуйн нэгж хувь хүний их хэмжээний мөнгө үнэт зүйлс, бараа материалыг шаардлагатай газарт хүргэх, тээвэрлэх явцын хамгаалалт, гадаадын иргэд байгууллагуудын хамгаалалт, хөдөлгөөнт эргүүл дуудлагын үйлчилгээ, дуудлагын жолоочийн үйлчилгээ. Бид таны аюулгүй ажиллаж амьдрах, тав тухтай байх нөхцөлийг хангахын төлөө мэргэжсэн хамт олон хамтран ажиллахдаа таатай байна. Иргэд аж ахуйн нэгж байгууллага та бүхнийг манай байгууллагатай хамтран ажиллахыг урьж байна. Бидэнтэй холбогдох утасны дугаар 044 44 08 88 02 70 82 96 25 55 56. Шонхор харуул хамгаалалтын алба.